Сайн байцгаана уу киночтой. Өнөөдөр та бүхэндээ зориулаад 2021 онд нээлттэй хийсэн The Devil's Deal киног ярьж өгөхөөр бэлдлээ. Амтшил брэндээ амталсан уу? 8 төрлийн хагас боловсруулсан бүтээгдэхүүн бүх сүлжээ дэлгүүрүүдээр яг одоо худалдаалагдаж байна. 10 минут халуун амттай хол таны ширээнд 2-3 хүний порцтой гэр бүл найз нөхдөөрөө идэхэд тохиромжтой. 8 төрлийн хагас боловсруулсан бүтээгдэхүүний сонголттой. Ажлын дараа ядарсан ч хоол хийхэд санаа зовох хэрэггүй. Хурдан амттай эрүүл. Бүгдийг нэг дор шийдэн. Амтшил. За ингээд кинонд орцгоё. Солонгосын хүндэт хэрэгтэй 20 жилийн турш би улс төр зүтгэж одоо конгрессийн гишүүн болж ард түмнээ төлөөлөн ажиллах гэж байна. Эдгээр би олон талаар дутагдaltaй ч гэсэн хязээч худал хуурмаг болон шудрагус байдалтай эвлэрэхгүй. Солонгосын нэгдсэн улсын төлөө. Нэгдсэн гэхэр жаахан сони юм аа. Хөөрхий. Зүгээр бэлтгэл хийж байсан юм байна. Энэ бол манай киноны гол дүр Жун Хэжун. Түүнийг бүгдээрээ Жун гэж дуудацгаая. 1922 оны бусанд мэдээгээр энэ жил ерөнхийлөгчийн сонгуул болон парламентын сонгуул нэгэн зэрэг болох гэж байна. Энэ жилийг улс төрийн жил гэж нэрийдэж болохоор байна. Манай Жун тэнд сонгуулийн зураг авахулж байна. Тэр үед эхнэр нь сүр дуулиантай орж ирдэг. Йой, яасан хэцүү бэ? Чамаас л болж байхгүй юу? Уулзалгүй удлаа шүү ханаа. Эхнэртэй ингэж хэлдэг нөхөр байдаг юм уу? За илээ хурал хурдл ингээл алцуулъя. За тэгээ зураг авахулцгаалаа. Гэртээ нэг үзэгдээч. Ээжийн би юм аа. Жинхнээсөө юу? Мэдээж хотлаагаас чамаг ирэхгүй болохоор жүжиглж байгаа юм. Хүүгээ санаж байгаа байлгүй дээ. Хэдийгээр мөнгө олдгүй ч гэсэн нэг улс төр идэвхтэй хүүтэй юм да. Бид нэр ер нь хизээ ингийн амьдралаар амьдрах юм бэ? Ингээд нөхөртөө жаахан уурлаж байна. Тэгэд гарахтаа уудтай мөнгө өгөөд энийг хоолнд зарцуулаарай. Хоолнд гисэн болохоос хогонд гээгүй шүү. Ингээд явлаа. Сайн ихнэр бололтой шүү. Манай хүн тэрүүгээр сонгуульд ажиллаа хийж байна. Нэг л өдөр баячууд болон эрх мэдэлтнүүд ирээд та нарыг өөрсдийн чин газраас хөөж явуулаад том барилга барих гэж үзэх болно. Харин та нар ямар ч үн амласан бай? Газраа битгий өг. Бид өөрсдийнхөө газарт эзэн байж энэ газраа өндрөөр үнэлэх ёстой. Эндхийн эзэд нь хэн бэ? Бид нар. Хэнгинэ? Бид нар. Би сонгогдох юм бол та бүхний дуу хоолой болохын тулд бүх хүчээ дайчлах болно. Тэр үед нь харин намын томчууд хуралдаж байна. 500 сая гинэ. Сонгуульд ашиглах мөнгө ердөө 40 сая гэж хуулиар тогтоосон шүү дээ. Ямар тэнгэн иймхэн мөнгөөр сонгуульд оролцох вэ те? Хэрвээ бид улсын их хурлын сонгуул ялагдах юм бол ерөнхийлөгчийн сонгуул ч гэсэн ялагдлаа гэсэн үг. Бидний хувьд дууслаа л гэсэн үг. Бидний ганц найдварын ингээд хотын хөгжлийн төлөвлөгөөг гаргаад ирж байна. Энийг мөнгө болгож сонгуульдаа хэрэглэе. Ингэж байна шүү. Би тэгвэл явж VIP уулзалт хий. Бусаныг бүхэлд нь мэддэг нэг хүн байдгийг. Бүх газар, бүх мөнгө тэр хүнээр л дамждгийг. Ингэж байна шүү. Тэгээд Кон Сунтай гих энэ хүнтэй уулздаг. Энэ эвгүй нөхрийг бүгдээрээ чөтгөр гэж дуудацгаая. Нөгөө хотын төлөвлөгөөг нь өөрийнхөө сайхан загварчлаад өгч байна. Яг энэний дагуу ажил болж байна. Ингэж байна шүү. Гэхдээ ингээр ч болохгүй шүү дээ. Би тэгээд бүх хотод шуурга дэгдэх байсан юм уу? Чи үүнийг хүсэе юу? Үгүй л дээ. Ноён Коныхаар хийцгээе. Таны саналыг бид хүлээн авах болно. Ингэсэн чи манай Жунгийн зургийг харж байснаа урчлаа. Сонгуулаас эхлээд цэвэрлэе. Ингэснэ энэ хүнийг дэвшүүлгээд зураг гаргаад ирлээ. Наадах чинь илүү дуулууртай. Гэхдээ эн чинь Шинков юм байна штэ. Сонгогдохгүй бол яах юм бэ? Тэр тал дээр санаа зовлтгүй. Би гаргаад ирнэ. Ингэж байна шүү. Эвгүй гаруултай. Удалгүй нэгэн хүлэн авалт дээр хоёр хүн ярилцаж байна. Жусонд боулинг айлигийн хойно газар худалдаж яваарай. Яасан? Тэнд яах вэ? Битгий юм асуугаад бай. Зүгээр л худалдаад ав. Ингээд дөхөд байна. Нэг юм мэдээд байгаа болтой шүү. Тэр үед нь манай Жун орж ирж байна. Бүгд алга ташиж баяр хүргээд өгтөж явлаа. За, бүгд сонсож бай. Бидний бахархалт нэр дэвшигч Жун Хэвон 14-р тойрогт нэр дэвшиж байгаа. Бүгд алга ташиж баяр хүргэлээ. Оройн харин манай Жун гэртээ ирсэн чинь гэрт нь баахан дээрэмчд ирсэн байх шүү. Эхнэр хүүхэд нь хорлоод байна. Хоош, эн чи юу вэ? Хой, тавич. Та нар хэн бэ? Ингэсэн чи манай хүнийг барьж аваад хэвтүүлчлээ. Дээрээс нь та нар чи манай VIP үйлчлүүлэгчийг яаж байна? Гэснээ өөрийнхөө хүнийг цохиод унагчхан босгож ирээд ярилцлаа. Уучлаарай. Би уулын таныг сонгуульд нэр дэвшнэ гэж мөнгө зээлүүлээд байсан. Гэтэл дэвшихгүй гэхээр нь гайхаад хүрээд ирлээ л дээ. Юу? Дэвшихгүй гинэ. Чи юу яриад байгаа юм? Та мэдээгүй байсан юм уу? Өөрөө мэдээгүй. Хачирхалтай юм. Ингэж байна шүү. Сонгуул дэвшгийг нь болиулсан бол л да. Маргааш нь шууд л нөгөө чөтгөр дээр давхиад очлоо. Чөтгөрийг таньдаг болтой шүү. Юу болоод байгаа юм бэ? Намайг нэр дэвшигчээс хасцсан байна. Улс төрөөс болж уйлаад л. Би чамд ингэж цаагаа юу? Тэгэхээр бүр шавн байсан юм байна. Та намайг тэр дуулууртай нохоогоороо сольчиж байгаа мó? Чи шатрын хүү яах гэж байдгийг мэдхүү. Тэднийг ашиглчаад тэгээд шууд л золиослдог юм. Намайг битгий шатрын хүү болгоод бай. Чи шатрын хүү штэ. Өөр юу гэж бодов? Хөөрхий. Манай хүн шууд л өмнө нь өвдөгсөглөө. Би таны өмнө өвдөгсөгдөж байгаагүй баха. Энэ удаа өвдөгсөгдөө. Надад туслаач. Ингээд л цаанаас нь нөгөө шин нэр дэвшигч нь гараад ирж байна. Сөгдлөө гэд юм өөрчлөгддөг юм да. Уулзсандаа баяртай байна. Намайг Пак Ён шиг. Энийг байгаа гэж
хэлэхгүй яасан. Ингээд бөөн ичхүр болоод тэндээс гарч явлаа. Тэгээд гүүрэн дээр очиж бухимдлаа гаргалаа. Хэн төрүүлж өгөх вэ? Үзэлтэй. Үзье. Тэгээд манай хүн хөдөлж эхлэх бололтой. Нөгөө хүлээ авалт дээр таарсан нөхрөөрөө хотын дахин төлөвлөлтийн төлөвлөгөөний зургийг даруулад тэрийгэ нууцаар авч байна. Энэ атомын бөмбөг гэсэн үг. Дэлбэрэх юм бол зөвхөн чи бид хоёр өртөө зогсохгүй. Өчнөө хүний амьдрал сүрэн штэ. 7 хоногт $300,000 өгье. Болж байна уу? Болж байна. Би бас тушаал дэвших хэрэгтэй байгаа шүү. Ингээд өгч байна. Тэгээд шууд нөгөө мөнгө хөлөгч дээр яваад очлоо. Хоолоо идэж байгаа мó. Нэг ярилцах уу? Надад дахиад $1 сая зээлж. Чи яасан? Ялагдаж хандгүй нөхрөө. Хэрвээ тэгэх юм бол чамд 10 нугалж өгье. Биш ээ. Бүр 100 нугалж өгье. Хоёулаа жоохон мэрэгжлийн байл та. Би даж нэр дэвшээд бусанд ялж чадах юм уу? Би хэндэж хизээч ялагдаж байгаагүй. Тийм бахал та. Гэхдээ бизнесмен хүний хувьд би хүмүүст итгэдэг үлдээ. Бас улс төрчид та нар мөнгөний баримжаагаа алдсан байх юм аа. 1 саяар бид нар 10 орон сууц бариад тэрийгэ түрээслүүлж болно шүү дээ. Тэгсэн чи манай хүн нөгөө хотын дахин төлөвлөлтийн зургийг гаргаад ирлээ. Эндээс багада $5 сая. Ихтэй хэдэн тэрбум доллар болно. Зүгээр л яваад ор. Чи тэгээд том мафийн босс болж болно. Ингэж бай шүү. За ингээд хурган дээрэмчин доргох манай хүний саналыг зөвшөөрлөө. Тэгэд өөр нэг баянтай зуучилж өгдөг. Нөгөөх нь нөгөө төлөвлөгөөг хараад хэрвээ би орох юм бол зөвшөөрөл дээр санаа зовлтгүй байгаа үсттэй. Ямар ч санаа зовлтгүй. Тэгвэл хийцгээе. Эхлээд сайхан ой. Ингээд ажиллаа эхэлцгээл. Мөнгийг бол ёстой машинаар нь зөөж байна. Манай жун би дааж нэр дэвшлээ. Ард нь доргийн дээрмийн бүлэг болон бас нэг клуб ийцэн баян ажиллаж байна. Манай хүн харин жаахан эвдэрч байгаа харагдаад байна үгүй юу? Дорг баахан мөнгө оволж тавьж байгаад бүлгийнхэндээ. Та нар одооноос дээрэмчд биш. Харин төрийн албан хаагчлал гэсэн үг мэдвүү? Тийм ээ. Асга. Ингээд мөнгнүүдийг дугтунд хийж савлаж гарлаа. Зурагтаар ерөнхийлөгч энэ удаагийн сонгуулийг хамгийн шудраг хамгийн цэвэр сонгуул болж байна гэж дүгнэж байна. Гэтэл яг цаана нь мөнгө савлаад байж байна. Манай жун автобусанд орчихсон. Намайг сонгох юм бол би та бүхнийг хүн бүрийг өөрийн гэсэн орон сууцтай болох боломжийг гаргаж өгөх болно. Харин тэр үед нь автобусны доор нь мөнгө хийж байна. Манай жуны сонгуулийн байран дээр нэг сэтгүүлч ирчихсэн байж байна. Чи нөгөө сэтгүүлч үү? Шинков явуулсан байх юм аа. Чи хэдэн жил ажиллаж байгаа вэ? 2 жил. Яасан? Энэ асуудал уу? Үгүй ээ. Юу гэж асуудал байдгийг. Ингээд яриа өглөө. Намайг ардчлалын ялагч гэж гарч иглаарай. Тэгвэл гоё болох юм байна. Оюутан байхын л би шудрагсны мэдрэмж өндөртэй залуу байлаа л да. Тэр үед миний үзэл бодол бол ингээд ярьж байхад нь сэтгүүлч дэвтэр дээрээ шал худлаа гэд бичиж байна. Тэгээд ажил дээр ирээд мэдээгээ бичиж байтал дарга нэрээд гялс авчлаа. Чи одоо сэтгүүлч болоод удаагүй байж бусдыг булшлах юм хийж байх юм. Энийг чинь арай удаж байж хийдэг юм мэдвүү. Ингээд авчлаа. Дарга та хэдийг авсан? Юу? Хэдийг авч өг чи юу яриад? Дараагийн удаа ийм хогийн захиалгатай юм да. Намайг битгий явуулаа. Ингэж бай шүү. Шудраг сэтгүүлч болтой. Манай жуны сонгуулийн ажил амжилттай байна. Иргэдийн дунд рейтинг хамгийн өндөр байна. Нөгөө талд харин нөгөө нэр дэвшигч нь зүгээр зогсоод сүгдэн мөргөж бариад нэг л болдоггүй. Жуны сонгуулийн зургийг нөгөө намын хэсэг нөхдүүд бодож байна. Тэгсэн чинь манай доргийнхаа ирээд тэднийг хэмэх нүдлээ. Дорг харин өрсөлдөгчдийн зургийг бодож байна. Манай жун рейтингээр номер 1 боллоо. Нөгөө мөнгө өгдөг Жан захирал бөөн баяр болж байна. Сонгуулийн багийнхан ч бас бөөн баяр. Жун хэвүн. Тэр үед харин чөтгөр сонио уншиж байснаа уурлаж байна. Тэгээд нэг тийшээ залглаа. Уулзалт тавал. Тэгээд энэ залуутай уулздаг. Босох хэрэггүй. Суу. Тэгэхээр танай охин өвчтэй байгаа гэж дуулсан. Солонгост эмчлэх боломжгүй байгаа гэсэн. Тийм ээ. Би Америкт эмчлүүлж болно гэж сонссон. Тийм л дээ. Би даанч мөнгө байдаггүй. Хүүхэд өвчөөд байхад мөнгө юу юм? Би эмчлүүлээд өгье. Харин чи надаа нэг тус хүргээд. Ингэснээр нэг юм үзүүллээ. Гүй энэ чинь миний мэдлээс хитэрсэн юм байна да. Чи нэг юмыг ойлгохгүй байх шиг байна. Би асуугаагүй. Ингэж авна шүү дээ. Юу л хийгээд байна да. Залуу ажил дээр очиж програмдаа нэвтрээд саналын хуудасны загвар гаргаж ирж байна. Тэгэхээр энэ залуу Солонгосын сонгуулийн ерөнхий орооны ажилтан юм шиг байна. Тэгээд тамгатай загварыг флоппи дискэн дээр хуулаад бас бус сонгуулийн материалуудыг аваад явлаа. Чөтгөртөө уулзаад нөгөөдөлөө өгөх болно. Тэгж байгаад уулзъя. Би яваадаарай. Гэт явцгаалаа. Залуугийн сууж байсан завны ахмад "Алон кофе оо" ингээд кофе өгч байна. Тэгснээ цаанаас нь цохиод унгаачлаа. Тэгээд залууг шууд ус руу шидчихлээ. Олбоогоор "Илгээмч хөргөгдлээ" гэхэд чөтгөр үүнийг нь сонсоод 33 гэж байна шүү. Тэгээд нөгөө саналын хуудсыг хэвлээд машинд очиж авч яваад нэг нууц газар аваад ирлээ. Тэгснээ бүгдийг нь бөглөөд савлаад лацтаад буцаагаад ажичлаа. Харин тэр үед нь манай жун гэртээ байж байна. Маргааш сонгуультайгээд нойр нь хүрдэггүй. Эхнэрээс "Чи
надад саналаа өгөх үү? Үгүй ээ. Би тэр улс төрийн хүмүүсээс айгаад байдгийг. Чамайг ингэж хэлнэ гэж мэдээд байсан юм аа. Би сонгогдохоор чамд гоё зургийн урлан нээж өгнө. Тэгээд хүсснээрээ тэндээ зураг зураад байж байгаараа мэдв. Ингэж байна шүү. За ингээд маргааш нь сонгуулийн дүн гарч манай хүн ердөө 33% санал авч ялагдал хүлээлээ. 33 гээд байсан нь ийм учиртай байж л дээ. Нөгөө талд харин нөгөө нэр дэвшигч нь 49% санал авчихж дорог уурлаж байна. За тэгэхээр бидний хайрт нэр дэвшигч жун. Одоо би буцаад жижиг дээрэмчний амьдралаар амьдрахандаа бидний тооцоо дуусаагүй шүү. Ингээд гараад явчлаа. Чөтгөр харин нөгөө нэр дэвшигчд алтан тэмдэг зүүжигч байна. Нөгөөдгөн сүгдөөд би мөнхөд танд үнчээр зүтгэнэ. Тэр үед нь харин нөгөө манай жунд дахин төлөвлөлтийн төлөвлөгөө зараад байсан нөхрийг дуудаад аваад ирчиж тэгснэ. Чи намайг таних уу? Үгүй. Анх удаа л харж байна. Би чамд нэг тушаал өгье. Ингэж байна шүү. Тэгээд цоошин төлөвлөгөө үзүүлээд энүүгээр батал гэж хэлж байна. Нөгөөх нь гүй аль хэдийн батлагдсан төлөвлөгөөг ингэж өөрчлөх юм бол аудитын шалгалт ороод ирнэ шүү дээ. Аудит гинэ. Ингэснэ өөрийнх нь авилга авсан баримтуудыг гаргаад ирлээ. Аудит гэсэн үү? Чам дээр аудит оруулвал яах вэ? Гэж байдаг шүү. Маргааш нөгөө залуу хэвлэлийн хурлаар хотын төлөвлөлтөд чөтгөрийн захиалгаар өөрчлөөд танилцуулж байна. Бусан хотыг 3 гол хэсэг болгон өөрчилнө гэж байна шүү. Үүнийг нь харин нөгөө Жан захирал сонсож байна. Уцаар яриад надад 3 джип явуулаач. Би очиод төлбөрийг нээе. Тэгээд шууд жум дээр хүрээд ирлээ. Ямар гавья байгуулсан гэж унтаад байгаа юм бэ? Ингээд сонин дээрхийг харуулсан чинь нөгөө манай хүнд байсан хот төлөвлөлтөөс тис өөр төлөвлөгөө батлагдчихж. Чиний нөгөө худалдаж ав гэдээсэн газрууд чинь одоо бүр ямар ч үнэгүй болчлоо. Одоо миний мөнгийг буцааж өгч хайрлна уу? Гөө, Жан захирлаа. Би асууж тодруулъя. Та миний нөхцөл байдлыг мэдж байгаа юм чинь жаахан хүлээж байл та. Харин чиний нөхцөл байдлыг мэдж байгаа учраас л тэгж байна. Маргааш үд дунд гэхэд бэлэн болго. Бас доргоос тусламж авна гэсний хэрэггүй. Би цаадахыг чи өөрөө зохицуулсан. Ингэж байна шүү. Тэгээд доргийн гадаа ирээд 3 джиптэй дээрэмчинд мөнгө өгж байна. Жижигхүүдийг нь алдан уу амьд үлдээн үү өөрсдөө мэд. Харин доргыг бол үгсэн амьд хамаагүй заавал бариад ир. Ингэж байна. 3 джиптэй дээрэмчид дорг байгаа газар руу дайраад орч байна. Доргийнх нь нилээд үзлээ. Дорг харин нилээн чанга юм байна шүү. Нилээн тэмцэж үдсээр байгаа амьд гарлаа. Нөгөө хот төлөвлөлтийн нөхөр гэртээ иртэл машинд нь дорг ороод ирлээ. Жаахан зугаалъя. Юу? Аашаа. Ингэсэн чи худаг. За, тэгье. Зугаалъя. Нөгөө талд нь харин чөтгөр 2 машинтай 140 хайрцаг мөнгийг Сөүлийн менежер Ким Кён Хууд гээд өгч байна. Тэгээд авилгаа бичсэн дэвтрээ цааш нь далтийсэн чинь бүтэн шургуулга байж байна шүү. Энэ нөхөр бараг энэ улсыг өрөөнөөс удирддаг юм байна. Дорг жуныг нэг газар дуудсан байна. Яваад очтол нөгөө хот төлөвлөлтийн нөхрийг бариад аваад ирж. Би зарим ямыг ойлгохгүй байна л да. Та хоёр намайг ойлголцтол сайхан яриад хач гэж байна шүү. Чи яагаад тэр төлөвлөлтөө өөрчилсөн юм бэ? Чиний Эрдэнэс болно гэдээсэн газар чинь юу ч байхгүй болчлоо ш. Чи биднээс мөнгө аваа үсттэй. Дээрээс тушаал өгч өөрчлүүлсэн юмыг би яах юм? Дээрээс хинэ? Хэн? Би яаж мэдхий бэ? Өмнө хизээч уулзаж байгаагүй хүн байсан. Дорог тэнд. Та яг бидний тал гэдгээ батлахгүй бол энэ хидтэй хөвөлдөд байгаа болов уу гэж би бодоод байх юм. Гиснэ энийг зоод гээд сандал өгч байна. Манай жун авснаа сандлаар гөвж өглөө. Дорог байлуулаад. Одоо болноо. Алдчих юм бол бид нар яаж мэдээлэл авах юм? Гэсэн чинь дорог руу дайрч байна. Тэгээд хэсэг пауз аваад. За тэгвэл одооноос та хоёр миний заавраар хөдөл. Надад төлөвлөгөө байна. Ойлгов уу? Би бүх хариуцлагыг хүлээн. Ингэж байна шүү. Дорог. За тэгье. Болж байна. За ингээд манай хэд дээр байгаа нөхрийг нь барихаар бололтой. Маргааш нөгөө шудраг сэтгүүлч ажилдаа ирэхэд манай жун ирчихсэн байж байна. Оолоо идсэн үү? Хамт хоол идэх үү? Надад танд өгөх юм байна. Гэхдээ дарган тэнд авилга авчихсан бололтой. Хамт явчихад ирээ. Ингэж байна шүү. Тэгээд хоолоо идэнгээ нөгөө дахин төлөвлөлтийн зургийг харуулж байна. Энийг нээгээд үз. Хэрвээ нээх юм бол хоёулаа нэг завин дээр суусан гэсэн үг шүү. Тэгээд нээгээд хартал ёстой ноцтой мэдээлэл байж байна шүү. Хотын төлөвлөлтийг авилга авч өөрчилсөн гэсэн мэдээ байж байна. Сэтгүүлч шудраг юм болохоор шууд л хүлээж авлаа. Шүглүүлэх чинь хий юм. Миний сайн мэддэг хүн санаа зовлтгүй гэд баримтуудыг нь өгчлөө. Тэр үед нь харин нөгөө Жан захирал прокурорын газрын гадаа ирчгэж тэгээд Жун руу залгаад "Ноён Жун, би тамхи татанга прокурорын газрын гадаа байж байна. Тамхиа дуусаад би орж бүх үннээ хэлье гэж бодож байна. Миний мөнгө бэлэн болоогүй л байна уу?" Жан захирлаа. Та жаахан хүлээж байл да. Би зохицуулах гээд байна. Хойл бас сонгуулийн чинь талаар мэдээлэхээс та харамсах байх шүү. Чи нөгөө 100 нугуулж өгнө гэсэн чи хаана байна? Би тамхиа дуусчлаа. Ингээд яваад орчлоо. Прокурор хэргийг нь сонсоод "Таны энэ хэрэг жаахан сони юм а. Нэгдүгээрт Жун нэр дэвшигт сонгуульд ялагдсан. Дээрээс нь хууль бус хандив өгсөн гэвэл та өөрөө ч гэсэн хэрэгт орох юм биш үү? Ой, прокуророо, зүгээр л хууль бус мөнгө авсан гэдг нь таны тэмцэх ёстой асуудал биш юм уу?" Тэр үед нь харин Жун
дорго руу залгаж байна. Доргоо сайн сонс. Нөгөө Жан прокурор руу очиж матна гэж байна. Чи зохицуулъя гэж юу? Би ерөнхий прокурортой уулзах гэж байна. Жаныг гарахаар нь чи зохицуулаарай. Ингээд прокурортой уулзлаа. Ерөнхий прокурор орж ирээд юу болоод байгаа юм бэ? Харин Жан захирал гэж үнтэй буруу ойлголцоод. Гэхдээ ирчүүд хамт ажил хийхээр буруу ойлголцол гаралгүй яадаг юм бэ? Ийм юм дээр ч одоо энэ Жан юундаа сурчгэндэг байна. Харин тийм ээ. Ингэснээр нөгөө хэргийг дааж авсан прокурорыг дуудаад оруулаад ирлээ. Тэгээд Жунтай танилцууллаа. Жун, за бүгдээрээ гарыг. Сайхан хоол идээд дээрээс нь та спортод дуртай үсттэй. Спорто? Ингээд хамт доргын хууль бус цэнгэний газар ирцгэлээ. Тэнд нь ороод нөгөө прокурор энэ мордын бооцоо. Эндээс нэгийг нь сонгоод аль болох их мөнгө тавиарай гэж байна шүү. Прокурор 5 дугаар моринд бооцоо тавилаа. 5 дугаар морь гэд өгч байна. Ингэсэн чинь тэндээс 5 дугаар морийг төрүүлүүлсэн бичлэгийг нь гаргаад тавьчлаа. Тэрийг нөгөө прокурор их муухай юм хийнгээ үзэж байна. Гарахтаа харин бооцоонд ялсан гэд бөө мөнгө аваад гарлаа. Хахуулын дараагийн төвшин юм уу та. Жан захирал прокурорын үүдэнд хүлээж байтал. Ким прокурор өнөөдөр уулзаж амжихгүй гинэ. Та маргааш ирээрэй. Юу? Энэ улс сүрч байгаа юм байна да. Тэгээд машинтайгаа явж байхдаа авилгатай тэмцэх газар руу залгаж байна. Байна уу? Би прокурорын авилгын талаар мэдээлэл өгөх гээд ингээд л урд нь нэг машин тоормсолж байна. Жолооч нь гарч ирээд уучлаарай. Ингээд л баах юмнууд. Тэгээд Жанг хөөж бариад арх өгч байгаад машинтай нөхрүүлчлээ. Энэ үед нь харин Жун өөрийнхөө мэс чанартай тулж байгаа бололтой шүү. Сууж байгаад нэг босч байна. Болиулах нь гэтэл тэгсэнгүй. Дүрс нь харин шатны уруу байгааг харуулж байна. Энэ мөчөөс хойш дандаа уруудсан замаар явна гэсэн даалд мессежлээ. Сонин дээр нөгөө шудраг сэтгүүлч бусааны шин төлөвлөгөөг авилга авч өөрчилжээгээд мэдээлэл гаргачих. Чөтгөр үүнийг нь сонсоод ууралж байна. Тэгээд нөгөө хот төлөвлөлтийн нөхрийг аваад иргээд дуудуулна. Чөтгөрийн машин ирж нөгөө нөхрийг авч байна. Харин тэрийг нь дорог Жун хоёр харж байгаад араас нь даглаа. Чөтгөр уулзаад тийм үү. Тэгэхээр чи биш байх нэ? Тийм ээ. Нүрээ яаж гав? Би уулан давирч байгаад унтсан юм аа. Тийм үү. Болгоомжтой байхгүй бол нэг алдаж гიშгэхэд л амиа алдаж болдгийг штэ. Тийм ээ. Ингээд л цаанаас нь дорог Жун хоёр ороод ирлээ. Дорог шууд туслахыг нь бариад авлаа. Жун орж ирээд харсан чинь багшин сууж байдаг шүү. Чи энд юу хийж байгаа юм? Би одоо л бүгдийг нь ойлголоо. Шудраг сэтгүүлч ажил дээрээ байж байтал дарга нөгөө нийтлэлийг нь өөр хүнд хариуцуулчлаа. Юу болоод байгаа юм бэ? Сэтгүүлч одооноос энэ нийтлэлийг хариуцна. Чи арай амралт таав. Юу вэ? Энэ удаа хинээс мөнгө авчав? Энээс ч аваагүй. Биднийг болиулчлаа. Хэн? Бидний цалин өгдөг хүн. Хөөрхий. Дээрээс шидсэн чулуулалтай. Шудраг сэтгүүлч шуудал тэгвэл би ажилласаа гарлаа гэд өргөлөө өглөө. Үзэл санаандаа үнэж бүсгүй байна. Манай Жун харин багшигаа сүрдүүлээд сууж байна. Би энэ бүх бодлооны ард хэн байгаа бол гэж бодоод иртэл таныг байж байна гэж ёстой сансангүй шүү. Та ингэхэд яаж ийм хурдан гоё хоол хийгээд байдаг юм бэ? Тогоочор сурсан юм уу? Үгүй ээ. Амчил брендийн хагас боловсруулсан бүтээгдэхүүн 10 минут буцлахад л шинэхэн халуун хоол ширээн дээр бидэн шиг цагийг үнэлдэг хүмүүс цаг хэмж байгаа зүйлд хөрөнгө оруулах нь зөв бидтэй. Дээрээс нь хамттай гэж байна. Тэгвэл би ч бас идэж бай л да багшаа. Хаанаас авах вэ? Бүх сүлжээ дэлгүүрүүдээр зарагдаж байгаа. Зүгээр л гараад авчин. Тэгээд манай Жун тэнд тохироо хийх гэж үзлээ. Хотын шин төлөвлөлтөөс орж ирэх авилга болоод бүх ашигаас нь 10%-ийг нь авъя гэж байна. Чи их амбицтай нөхөр юм аа. Амбиц гинэ. Таныг дагаад би амбиц гэдэг юм орхицсон штэ. Одоо бол өшөө авалт гэх юм уу? Сонс. Өшөө авалт хоёр зам руу хөдөлдөг юм. Нэг бол бүрэн дуусгах, үгүй бол нэг талд орох. Хэрвээ чи миний талд орохгүй бол би чамайг бүрэн дуусгахаас өөр аргагүй болно. За би ямартай саналаа хэлсэ. Том сэфэ бэлдээд байж бай. Ингээчээд гараад явчлаа. Нөгөө талд нь харин шудраг сэтгүүлч яг ажилласаа гарах гэж байтал. Сон сэтгүүлчээ. Тэр кофе мафигаа өөрөө олж уу. Би ажилласаа гарцсан. Үгүй ээ. Уцаар өөртөө чи ярий гэж байна штэ. Ингээд ярьлаа. Ингээтэл чухал мэдээлэл өгье гэж байна шүү. Манай хоёр харин тэндээс гараад явж байхдаа ярилцлаа. За тэгээд юу ярив та? Бид муурыг барих гээд үүрлүүн орсон чинь тэнд нь бар байж байна. Тэгвэл сонголт алгал байна штэ. Барыг л барихад болох юм биш үү? Доргоо. Улс төрчийн банкнд дүүрээд ирэхээр амин эрсдэлд орлоо гэж үг байдгийг. Эрсдэлгүй амьдрал гэж юу байсан юм бэ? Шагаага хазгаа гიშгэхэд үртэлгүн үхэж болдог үсттэй. Чиний зөвөө. Тэгвэл одоо буцахцсан байхгүй. Тэгвэл хийцгээе. Одоо л харин улс төрчийг сонсогдож байх чинь вэ? Ингээд ярилцлаа. Харин маргааш нь доргын зургийг чөтгөр барьсан зогсож байна. Наан нь ерөнхий прокурор байж байна. Энэ бол бусанд мөнгө хүлдэг жижиг гарын дайрамчин. Бусанд том баривчилгаа болоод томчуудыг нь барьсны дараа их хурдан дээш гарч ирсэн. Наад нөхөр чинь
сонгуулиас хойш Жунтай хамт яваад байгаа. Жан Хаммо гэж клубын захирлаас бас хандив авсан. Жан Хаммо гинэ. Тийм ээ. Гэхдээ саяхан тэр өгчихсэн. Согтуу машинтайгаа замаас гарсан байна лээ. Тэгвэл ойлгомжтой штэ. Энэ доргол алсан байна. Энийг баривчил. Гэхдээ юу? Чи Жунаас авилгал аваа юу? За байз. Тэгвэл өөр зураг төсөл боловсруулъя. Чамд ашигтай байдлаар шин зохиол гаргая. Ингэж байна шүү. Эвгүй нөхөр юм аа. Дорог саунд гэж байтал. Прокуророос ирж мэдүүлэг өг гэд аваад явлаа. Манай Жунаас бас байцаалд авч байна. Юу? Хүн амны хэрэгэ? Би яаж мэдхий бэ? Чи халаа үсттэй. Жун чамд захиалга өгсөн үү? Юу? Тэр хүн чинь арх уугаад уулын уруу өнгөрсөн гэв үсттэй. Уу шиг наас нь арх илэрсэн. Энэ бол хүчээр арх уулгасан гэсэн үг. Жун тэнд. Чи намайг хардаа. Би бол улс төрч. Хэрвээ нэг дээрэмч өгсөн бол өөр нэг дээрэмчнийг нь шалгалдаа. Надаас юугаа асуугаад байгаа. Ингээд гараад явчлаа. Чөтгөр Жун руу залгаад. Чи амьдмаар байвал машина эргүүл гэсэн чинь хэрвээ би живэх юм бол ганцаараа живэхгүй шүү гэд барьцаалж байна. Харин чөтгөр доргыг хажуудаа суулгачгаж чи юу аюултайг мэдхүү итгэж болохгүй хүнд итгэх ингэж байна шүү. Жуник харин нөгөө шудраг сэтгүүлч уулзъя гэд дуудулсан юм байна. Уулзах гээд яваад очтол нэг яриа сонсгож байна. Тэгсэн нөгөө ихэнд завнаас шийдүүлсэн сонгуулийн ерөнхий хорооны ажилтан байж байна. Тэгээд болсон бүх явдлыг манай шудраг сэтгүүлчэд хэлчихэж тэрийг нь харин Жун сонсож байна. Харин нөгөө талд доргод Жуны өгсөн байцаалтын бичлэгийг сонсгоно. Дээрэмчин хүн өгсөн бол дээрэмчнийг л байцаал та. Би бол улс төрч. Наадхан чи ямар ч хамаагүй гэж байна шүү. Дорог үүнийг нь сонсоод жаахан сонин царилж байна. Чөтгөр. Одоо чи хинд үнэнч байх хэрэггүй вэ гэдгээ ойлгож байна уу? Дээрээс нь болохгүй бол доороос нь довтлоё гэж бодож байгаа болтой шүү. Манай Жун шууд л тэр орой сонгуулийн хорооны залууг гэртээ авчираад мэдээллийг нь авч байна. Сэтгүүлч бас ирсэн. Бөөндөө бөмбөг дэлбэлэх гэд бэлдэж байгаа болтой. Жун тэнд бүгдээрээ хэвлэлийн хурал зарлая. Бүх сэтгүүлчдийг дуудаад байж байхад нь бүүм гэд хэлчихье. Ингэж байна шүү. Тэгснээ ерөнхий прокурор руу залглаа. Гэрийнх нь үүдэнд илгээмж тавьсан гэд очоод хартал нөгөө доргийн клубт заварж исэн бичлэгийг нь хуурцгийг тавьчихж. Гү чи одоо надаар тоглож эхлэх гээ юу? Би тоглож байгаа юм шиг байна уу? Наадхыгаа ТV-гээр үзмээргүй байвал доргийг хурдан явуул гэж байна шүү. Ингээд дорг суллагдлаа. Жун доргтой хоол идэж байна. Дорг болиё. Юу болиё гэж бүгдийг нь болиё. Юу ярьж байгаа юм бэ? Бид баг ялчаад байна. Одоо ганцхан том цохилт. Тэгээд ил ялна. Доргоо хамтран ажиллая. Ойлгов уу? Ингээд найрчих шиг боллоо. Тэгээд манай хэд мэдээгээ бэлдээд хэвлэлийн хурлаа зарлжлаа. Манай Жун харин ерөнхий прокуророор заалгаж байгаад чөтгөрийн байга газар нь хүрээд ирлээ. Ноомалцахаар ирлээ гэж байна шүү. Тэгснээ нөгөө сонгуулийн ерөнхий хорооны залуугийн үнэлгээг гаргаж өгöd. Би бүгдийг нь мэдсэн. Завин дээрээс шидсэн гэлөө. Ямар амар кино шиг юм хийдэм бэ? Би бүгдийг нь илчлэн. Тэглээгээд юм өөрчлөгдөх юм уу? Ерөнхийлөгч, прокурор бүгд миний тал би зохицуулж чадахгүй юм шиг байна уу? За яах вэ? Би чамд 10% чинь өгье. Энд чинь миний өмнөх саналаа. Одоо би илүү сайн барьцтай байгаа. Тэгэхээр өнгөрсөнд надаа гаргасан муухай зангийнхаа төлөө ядаж уучлалтгүй л да. Тэгвэл намайг уучлаарай. За болж байна. Одоо нөгөө сонгуулийн хорооны ажилтнаас уучлалтгүй гэснээ дуураагуур гаргаад ирлээ. Бүх яриаг нь бичиж байсан юм байна. Чөтгөр уучлаарай гэж байна шүү. Жуник гарсны дараа утсаар хөргөлтөнд бэлд. Юу л болох гээд байна да. Маргааш өглөө нь манайхан нөгөө тесрэлтээ хийхээр бэлдэж байна. Сонгуулийн хорооны ажилтан хувцас өмсөд Жунтай хамт доргийн машин суугаад явлаа. Сэтгүүлч харин хэвлэлийн хурал дээр ирчихсэн хүлээж байна. 15 минут дутуу. Гэтэл манай хэд байдаггүй. Дорог нэг юм төлөвлөд байгаа бололтой шүү. Жаахан бодолд автастай байна. Тэгсэн тэр үед нь мэдээлэл хийхээр нөгөө хот төлөвлөлтийн нөхөр гараад ирлээ. Өглөөний мэндэ би хэвлэлийн хурал зарлсан гэж авна штэ. Тэгсэн нөгөөдөл харин нэг бомб дээр хүрээд ирчихэж сонгуулийн хорооны нөхрийг гаргаж ирээд усан онгоц руу аваад явчлаа. Хурал дээр би дээрэмчдэд барьцаалагдаж сүрдүүлгэнд автаад сонин дээр худал мэдээлэл тараасан юм аа. Тэрийгэ хүлээх гээд ингэж байна шүү. Сэтгүүлч гайхаад гараад гүйчлээ. Дорог харин нөгөө залууг поошгонд энэ удаа амьд гарахгүй баха гэж байна шүү. Сэтгүүлч гялс гарч ирээд утсаар Жун руу залгаж байна. Жуны удас дуграад хартал өрүүлэн төлөвлөжчихсэн байж байна. Сэтгүүлч залгаад л байна. Ойрхон харин сэжиг бүхий гарууд цугларч байна. Тэгснээ эвтэх аваад явчлаа. Утас нь унжаад үлдэнэ. Дорог харин Жуны амны хаалтыг аваад эцсийн удаа хэлэх үг байна уу? Би чамд хамтран ажиллая гэж хэлээ үсттэй. Орой дээр юм хэлэхгүй дээ. Эхэл ингээд далаа руу хараад бодол болж байна. Цаг агаар сайхан байна да. Тэр үед нь харин төлөвлөлтийн нөхөр би прокурорт бүх үннээ хэлсэн. Намайг сүрдүүлсэн хүн бол Ким Пилдо буюу дорог хочтой дээрэмч гэж авш. Тэгсэн доргийг араас нь маа дүрс шилжиж тохироо идэг орой Жун чөтгөртөө юу ярьсныг харуулна. Тэгснэ. Одоо чи Жан захирлаас уучлалтгүй. Дорог бүх үннийг чинь прокурорт хэлчихсэн. Чиний эсрэг ажиллаж байгаа. Ингэж байна шүү. Жун байдалд орлоо. Тэгснэ бичлэгээ унтраагаад. За тэгвэл одоо win-win үсттэй. Win-win гинэ. Одоо л чи том болсон байна. Би уул нь өнөөдөр чамайг алъя гэж бодсон. Гэхдээ
Гэхдээ тэгэх шаардлагагүй бололтой. Ингээд шин зохиол зурцсан юм байна. Доргыг өөрийг нь хүлээд тавьчиж. Хөөх, ямар амир бохир хорвоо вэ? Тийм ээ. Бохир дэлхий би чамд хамтран ажиллая гэж хэлээв үсттэй гэд цаашаа явлаа. Мэс чанара, шудраг байдлаа, нэр төрөө бүгдийг нь дорхтой хамт тэнд бүр mëсүүлдээгээд өөрөө чөтгөрийн машинд суугаад явлаа. Гэхдээ угаасаа буруу замаар орсон байсан л та. Харин энэ удаа бол бүр орог бололтой. Тэгээд 9 сарын дараа чөтгөртэй хамт машинаас буугаад уулзалт руу орж байна. Лифтэнд харин чөтгөр нөгөө алтан тэмдгээ зөөж өгч байна. Яваад ортол чөтгөрийн ихэнд уулзаад байсан нөгөө намын дээд бүлэглэл нь байж байна. Жун дунд нь суугаад яриаг нь сонсонгоо цонхорныг харж байна. Юу хийж байж ийш орж ирснээ жаахан бодов бололтой. Цонхны тусгал тарин өөрөө чөтгөр болцсон сууж байгаа нь харагдана. Энэ түрээд кино маань дуслаа. Киночд байлаа.